За. Сайн уу, чамд өдрийн мэнд хүргэе. За. Өөрийгөө танилцуулаарай. За. Намайг гээ гэдэг. Тэгээ бас би ингээд өчигдөр ирсэн. Тэгээ бас би ингээд хичээл хийх дуртай. Хичээл хийх дуртай? Тэгээ бас зураг зурах дуртай. Аха. Тэгээ бас аял манай өдөр аим гоё өнгөрж байгаа. Тэгээ бас унтахтаа ингээд том өрөөнд унтдаг. За. За, Сампингийн сургуульд хэн чамайг анх хөтлөн авчирсан бэ? Ээж. Аха. Чи ингээд Сампингийн сургуульд ээж нь чамайг явуулах чинь гэсэн чи чамд ямар сэтгэл төрсөн? Гоё сэтгэлтэй. За, тэгээ Сампингийн сургуульд анх удаа ингээ ирээд анги танхимдаа сууж үзээд хичээлийг хийж үзсэн чинь чамд ямар байсан? Амар хичимхээ. Ямар байсан? Хичимхээ. Ичимхий байсан уу? Аха. За, одоо ингээд сампин дээр тоо бодох одоо ямар санагдчих вэ? Аа, энэ гоё. Гоё юм уу? Сампингийнхэн багш нь чамд ямар санагдчих вэ? Аа, энэ хуучин багш шиг адилхан цамц өмссөн. Адилхан цамц өмссөн байна. За, чи багшаагаа зааж байгаа хичээлийг ер нь ойлгож байгаа юу? Ойлгож байгаа. Ер нь сампин чамд сурахад тийм хүндрэлтэй хэцүү байна уу эсвэл амархан байна уу? Жохон л амархан. Амархан байна. За, чи ингээд сампин сургаж байгаа найзуудтайгаа болон сампин сургаж байгаа найзуудаа, сурахыг хүсэж байгаа найзуудаа хандагаа юу хэлээж? Аа, ингээд юу лээ. Аа, гоё санагдчих. За, баярлалаа. Нэг хэл. Аха.